Монголын спортын түүхэнд анх удаа Олимпийн эрх болол тэмцээнд бөхийн чөлөөт барилдааны бөмбөрцгийн шилдгүүд Монголын дэвжээнд өрсөлдөнө. Монголын чөлөөтхийн хөгжлийн нэгэн шинэ хуудас болж Рио 2016 Олимпиад зодоглох 48 эрхийн төлөөх чөлөөт сонгомол бөхийн дэлхийн нэгдүгээр шатны тэмцээн 2016 оны 4-р сарын 22-ноос 24-ний өдрүүдэд Буянт ухаан спорт цогцолборт зохион байгуулагдана. Зохион байгуулагч Монгол Улсын засгийн газар, Дэлхийн бөхийн холбоо, Монголын чөлөөт бөхийн холбоо. Мэдээллийн ивээн тэтгэгч Монголын үндэсний олон нийтийн телевиз, NTV, Сүлд телевиз шууд дамжуулна. 5 TV-ийн 81 орны 653 хүчнүүдийн галгарсан өрсөлдөөн ялалтын баяр яллагдлын сургамжийг мэдэрч дэлхийн домгуудыг дэргэдээс нь үзэж Олимпод нэрээ дуудуулах Монголынхоо тамирчдыг дэмжицгээе.